За, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын нийт 93 албан тушаалтанд давхцсан байгаа хамрагдсанаас 57 буюу 61.2% нь хамаар бүхий аж ахуйн нэгжүүдтэй байна. За, үүнд төлбөрийн хяналтын хэлтсийн дарга Баашинжийн Алтан зул, Хонхлоо аривжих, худалдан авалт гэрээлтийн газрын дарга Гамболдын ариун сайхан өссөн өрнөх, Баян үйлгийн аймагт эрүүл мэндийн даатгалын хэлтсийн дарга Байжэны Асел Абкен, мэдээллийн технологийн хэлтсийн дарга Төмрийн Бат Билэг Хашаар, Тамгын газрын дарга Гомбын Бат Эрдэнэ Елвитв, за Тамгын газрын дарга Бүдүүний буян дэлгэр International Medical Center, за тусламж үйлчилгээний чанар төлбөрийн хяналтын газрын хяналт зохицуулалтын чанарын үнэлгээний хэлтсийн дарга Гомбын Баярсүрэн байшинт өгөөж, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга ажиллаж исэн Гиндэн дармын баясгалан Од Тан, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын Инх болдын Борхуу Жим Фарм, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын санхүүгийн бүртгэлийн хэлтсийн дарга Чожигийн ган төмөр Эден Дент, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дэд дарга Гам болдын гих наран Med Impex International, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын Дорноговь аймагт эрүүл мэндийн даатгалын хэлтсийн дарга Хүрэл тоог лхавг жаргал MK Speed Future Asset, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын Дорноговь аймаг дахь эрүүл мэндийн даатгалын хэлтсийн дарга Ширчмагийн мөнх цул Өрнөх хитийн булаг, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга Пүрв Баатарын оюун бат Астра Фарм, за Говь Сүмбэр аймаг дахь эрүүл мэндийн даатгалын хэлтсийн дарга буян үлзигийн оюун цэцэг их догшин, худалдан авалт гэрээлтийн газрын дарга Баарангийн оюун цэцэг Цэц Инхмаа, тусламж үйлчилгээний чанар төлбөрийн хяналтын газрын хэмжилтийн хяналтын хэлтсийн дарга адил бишийн төвшин International Medical Center, за эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын тусламж үйлчилгээний чанар төлбөрийн хяналт газрын хяналт зохицуулалтын чанарын үнэлгээний хэлтсийн дарга Цэнжидийн туяа Ориг Маг, за Булган аймаг дахь эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын хэлтсийн дарга мөнх жаргалын ууган болор Буян тануу, Баян-Онгор аймаг дахь эрүүл мэндийн даатгалын хэлтсийн дарга Амгалангийн Цэрмаа Хураан, Өвөрхангай аймаг дахь эрүүл мэндийн даатгалын хэлтсийн дарга Амар сайхны Эрдэнэ тунгалаг Өсөг шагаа,